Хэнтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цагаалтгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Сайн бацхан үзэгчтэй та бүхэнд орой мэндийг өргөн дэвшүүлье. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үзэгчтэйнд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Ингээд та бүхэндээ Хэнтэй аймаг Чингис хотод болж өнгөрсөн мэдээллүүдийг танилцуулъя. Эхний мэдээ. Сурагчдын амралттай чөлөө цаг ихсэнтэй холбогдуулан зам тээврийн осол ихсэх хандлага өндөр байна. Эцэг эхчүүдийн хараа хяналт, жолооч нарын анхаарал болгоомжгүй байдал. Бяцхан зорчигч нарын замын хөдөлгөөний дүрм мэдхгүйгээс үүдэлтэй ослууд гарсаар байна. Тодорхойлбол Хэрлэн сумын нутаг дэвсгэрт ундаг дугуйтай хүүхдээс үүдэлтэй автомашин замаас гарч гэрлийн шом өргөсөн осол 4 замын уулзуурт гарсан юм а. Хэнтэй аймгийн Чингис хотын 4 зам дээр суудлын автомашин ундад дугуйтай зорчигч мөргөлдсөн осол гарлаа. Хэргийг тодорхойлбол 4 замын уулзуур чигээр явж байсан машины урдуур дугуйтай зорчигч орж ирэн холмаар хүүхдийг мөрхөөс сэргийлэн жолоогоон дарж замын ажиллага гэрэлдүүлгийн шон гэрэн дохио мөргөн зогсжээ. Азар хүүхдийн бие хөнгөн жолооч гэмтэл аваг байна. За энэ улсын хэмжээнд бяцхан зорчигчдгээд энэ 5 дугаар сарын 20-наас 6 дугаар сарын 20-ны хооронд зохион байгуулан явж байгаа. Үүнтэй бол энэ арга хэмжээ бол ямар зорилгоор явж байгааг бол сургууль цэцэрлэг амрсантай холбогдуулаад тийм ээ бага насны хүүхдүүд одоо эцгийн хараа хяналтгүй замын хөдөлгөөнд оролцох хүн ундаг дугуугаар одоо замын хөдөлгөөнд оролцох дугуй тишүүрээр замын хөдөлгөөнд болж гардаг осол хэргийг бууруулах тийм ээ эсвэл нь одоо бага насны хүүхдийг одоо тээврийн хэрэгсэл дотор тээвэрлэхдээ эцэг эхчүүд одоо буруу тээвэрлэх одоо хамгаалтын суудлгүй тээвэрлэх одоо хамгаалах бүс хэрэглэхгүйгээс болж энэ зам тээврийн осол их гарч байгаа одоо бууруулганд бол ийм нэгцэн арга хэмжээ өгч болохоор эцэг эхчүүдэд анхааруулж тийм ээ айлах замын хөдөлгөөний дүрмээ биелүүлж одоо бага 12 хүртэлх насны хүүхдийг тийм ээ урдлын суудлал дээр тээвэрлэхгүй байх арийнхаа суудлал дээр одоо хамгаалтын суудалтай зориултын суудалтай тээвэрлэх төв орон нутагт бол тийм ээ одоо бага насны хүүхдийг арын суудлал дээр бол эцгийн хараа хяналттай тээвэрлэхийг үл нь энэ дүрмэнд бол заасан байгаа. Айл болох одоо хамгаалтын суудлал хэрэглэж одоо хүүхдээ одоо зам тээврийн ослын хэрэгээс урсан сэргийлж явахыг одоо нийт эцэг эхчүүдэд анхааруулж байна. Дугуйтай хүүхдээ. За дугуйтай хүүхдүүд нь тийм ээ замын хөдөлгөөний дүрмд бол 14 хүртэлх насны хүүхдийг үл нь ундаг дугуйтай энэ замын хөдөлгөөнд оролцохыг хориглодог байгаа. Зориултын одоо ундаг дугуйн замтай одоо хойд цэцэрлэг хүрээлэн мөрөд энд бол хүүхдүүд бол өөрсдөө дугуйгаар оролцох хэрэгтэй. Энэ олон нийтийн замд бол ундаг дугуйтай 14-өөс дээш насны хүүхд оролцохыг зөвшөөрдөг. 14-өөс доош насны хүүхд замын хөдөлгөөний дүрмээр хориглосон байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд айлуулах ундаг дугуйтай хүүхдийг хараа хяналт тавьж одоо замын хөдөлгөөнд оролцохоос анхааруулж байна. Өрн долооны цаг эхэлж хүүхдүүдийн дугуй унах хөдөлгөөн ихсэнтэй холбогдуулан энэ мэтээр осол гарах эрсдэл өндөр байгаа юм а. Чингис хотын хувьд ундад дугуйн зориултын зам талбай ховор, чөлөө цагаа өнгөрүүлэх газар тун хомс бөгөөд нөгөө талаараа хүүхдүүд хэн нэгнээ дуурайж ундад дугуйтай болох чадахгүй зорчигчид ийхүү хаахрамжгүй хөдөлгөөнд орж байгаад эцэг эхчүүд анхаарах хэрэгтэй байна. Бага насны хүүхдүүдээ одоо уран цаг орчихсон. Тэгээд ундаг дугуй унаад хүүхдүүд аав ээжийнхээ хараа хяналтгүй энэ хөдөлгөөнд оролцоод ингээд өнөөдөр ийм осолд орхон шахацгааж байна шүү дээ. Энд та аюултай байлгүй яг тийм болохоор одоо эцэг эхчүүдээ хүүхдүүдэд ундаг дугуйтай замын хөдөлгөөнд оролцуулахдаа анхаарах одоо 14-өөс дээш насны хүүхдийг хамгаалтын тохиоч малгайтай өвдөгчтэй оруулах ёстой юм байна. Тэгээд одоо хүүхдүүдэд анхаарал халамж сайн тавихгүй бол ингээд зам тээврийн осолд ортох магадлал их өндөр байна. Ер нь бол нөгөө явган хүний зам ч гэсэн одоо ер нь их ховор болчиход байна шүү дээ. Тэгээд хүүхдүүд ядаж явган хүний зам байвал одоо дугуйтай зорчих бас эрхтэй байдаг ч юм уу гэж бас тэгээд зам барихтаа ядаж хотогчлолт хийхдээ ундаг дугуйны зам ч гэдэг юм уу хүний явган зам гэдгээ бас бодож л барих хэрэгтэй байна л та. Хүүхдүүд бол одоо сүүлийн үед айгүй их дугуй хэрэглэх нь улам ихсээд байна л та. Тий дуурайгаа тэгээд яг тэр цэцэрлэгт хүрээлэн дугуйн гэж бас ховрлахын сургууль ороод ирээгээд явж байгаа ш. Тэгээд энэ дотор явж гин гэж чинь би ч ажил дээрээ сууж байгаа мэдэхгүй юм. Тэгээд одоо ийм юмд хөрөх гэж байна. Жолооч нарт хандаад одоо ер нь бол бас их анхаарал болгоомжтой явахгүй манай аймгийн жолооч нар чих ер нь дүрм боо мэддэг ийм хөдөөний жолооч нар энэ их байдаг. Тийм болохоор одоо настай, өндөр настай, хараа муутай энэ хүмүүс машин барих энэ тохиолдол ер нь их байна шүү дээ. Тийм болохоор жолооч нар ч гэсэн болгоомжтой явах хэрэгтэй байна. Бас хурдаа тохируулж хэрэглэх хэрэгтэй байна. Юунаас болсон бэ? Би найзтайгаа энэ уулзраар нэг жоохон хурдтай явж байгаад яг ийш
Тэр уулзраар орох гэсэн чинь тэнцээ нэг бүрээс тогтсон байсан юм. Тэгээд нэг машин ороод ирээд тэгээ мөрөгдсөн. Найдаа ингэж хамаагүй ширүүг явж болохгүй шүү. Чингис хотын хөдөлгөөн өдрөөс өдөрт нэмэгдэж зам талбайд зорчигч жолооч нарын хувьд баггүй хөндрөл учирч байна. Өөрөөр хэлбэл дөрмөө биелүүдгийн явган зорчигч зам уулзвар болон дохойд хурдтай ширүү явах жолооч нар олширсан мөгөөд энэ мэтээр аваар өсөл гарах өндөр эрсдэл учирч байна. Хүүхдүүдэд хандж хэлэхэд бол гэрлэн дохойгоо одоо тийм ээ байнгын анхаарч одоо машин дэргээ сайн харж л одоо гарцаараа гараараа л гэж хэлмээр. Жолооч нарын анхаарал бол одоо уурталтаа 10-аас доошны хүүхд буюу одоо тийм хүүхдийг одоо байр суулгаж явах бол одоо тийм хориотой юм байна. Эцэгчүүд бага насны хүүхдтэй ондод уу болон ролик, скутер зэрэг зугаацуулах эзүүл авч өгөхдөө хүүхдтэй замын дөрмөөс заах, олон нийтийн зам дээр явуулахгүй байх, мөн толгоон өвдөг гарын хамгаалтыг иж бүрнээр нь зүүлгэж байхыг онцгойлон анхааруулж байна. Монгол Улсын биеийн тамирын спортын тухай хуулийн 10-1-2 дахь заалт засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг биеийн тамирын спортыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд сорилын аргачлалын туршид судалгааг нийслэлийн 5 дүүрэг орон нутгийн 5 аймагт зохион байгуулахаар болсон. Тэгвэл Хинтээ аймагт сорилын ажил эхэлсэн байна. За Монгол Улсын биеийн тамирын спортын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 10-1-2 дахь заалт засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг биеийн тамирын спортыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд сорилын аргачлалын туршилт судалгааг нийслэлийн 5 дүүрэг орон нутгийн 5 аймагт зохион байгуулж байгаа бол дээрх 5 аймгийн нэгээр Хинтээ аймаг сонгогдож өнөөдрөөс эхлэн сорилын баг Хинтээ аймгийн 18-аас 54 насны 200 гаруй иргэдээс сорилын туршилтыг авч эхэлжээ. Тэгэхээр ер нь бол ингээд биеийн тамирын спортын тухай хууль шинжлэгдэж гарсан. Тэрний дагуу бол ер нь бодлого, хөтөлбөр гэдээ маш олон эрх зүйн бичиг баримт гарсан байгаа. Тэгэхээр энэний гол зорилго бол ерөөсөө иргэдийг эрүүл мэнд байлгах, тэрнээс одоо тархалт энэ эрсдээс урьсан сэргийлэхийн тулд бие бэлтрийн төвшин дотоох сорил гэж орон даяар авагддаг. Тэгэхээр энэ сорилыг бол одоо шинжилж байгаа. Тэгээд шинжилтийн туршилт судалгаа бол явагдаж байна. Тэгэхээр энэ бол улс орон даяар бол 5 аймаг 5 дүүрэг сонгогдсон. Тэгээ сая бол Сүхбаатар аймагт явж байгаа. Одоо Хинтээ аймаг руу ирж байгаа. Тэгэхээр Хинтээ аймагаас бид нар бол 18-аас 67 насны 200 хүнээс авна. Тэгэхээр одоо наснд бол одоо 1-2 хүний төлөөлөөр ингэж авч байгаа. Тэгэхээр энэ сорил дасгалууд маань бол тухайн насны онцлог, тухайн одоо хүмүүсийнхээ эрүүл мэндийн байдал тохирсон байдлаар энэхүү туршилт судалгаа явагдаж байгаа. Тэгээд улс орон даяар бол нийтдээ бид нар 2000 хүний судалгаа авнаа. Тэгээд ийм ажил явж байгаа. Тэгэхээр энэ судалгааг бол одоо жил болгон ер нь сорил гээд авдаг штэ хүмүүстэй тухайн наснда ямар хөө байна, эрүүл мэндийн эрсдлийн ямар одоо эрсдэл байна, тархалтай байна уу, хоол ундны байдал, давс тосны хэрэглээ ямар байна, хурд туш уян хат чанар маань ямар байна гэдгийг л үзэж байгаа ийм судалгаа явагдаж байгаа. Тус сорилт Хинтээ аймагт үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллага бүрээс 3 эрэгтэй, 3 эмэгтэй нийтдээ 6 хүнээс сорил авч байгаа бөгөөд тус сорилт мэргэжлийн тамирчдыг оролцуулахгүй байгаагаараа онцлог гэмээн хэлж байлаа. Энэ удаагийн сорилт Багхангаа, Баянзүрэг, Сонгон, Хайрхан, Чингэлдээ, Хангуул дүүрэг, орон нутгаас Архангаа, Завхан, Сүхбаатар, Хинтээ аймагуд буюу 10 газраас нийтдээ 2000 гаруй иргэдийг хамруулахаар энхүү төлөвлөсөн байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмжид бие бэлтрийн төвшин дотоод сорил маань жил болгон явагддаг юм ажил байгаа. Тэгээ энэ ажлын сорил маань бол ер нь манай Хинтээ аймгийн хувьд бол сүүлийн 2015 оноос хойш идэвхтэй явагдаж эхэлсэн. Тэгээд ойрын жилүүд манай Хинтээ аймгийн хувьд бол ер нь улсын хэмжээнд тэргүүн байрыг эзэлж ингэж явж байгаа. Манай иргэд бол идэвхтэй хамрагддаг болсон. Тэгээд энэ удаагийн сорил маань засгийн газар хэрэгжүүлэгч агентлаг биеийн тамирын спортын газраас одоо ажлын хэсэг ирж манай аймгийг сонгож энд туршлага судлах буюу ийм судалгааны баг ирж ажиллаж байгаа. Энэ ямар учиртай судалгаа вэ гэхээр манай авдаг бие бэлтрийн төвшин дотоод сорилын маань аргачлал бас ганц нэг төрлүүд маань өөрчлөгдсөн. Тэр тал дээр одоо манай аймгийг сонгож ингээд туршлага судалгаар манай аймагт ирж 290-ээс энэ бие бэлтрийн төвшин дотоод сорилыг ингээд авж байгаамаа. Сорилын аргачлалын туршилт судалгааг засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг биеийн тамирын спортын газрын даргын 2019 оны 117 дугаар тушаалаар батлагдсан ажлын хэсгийн бүрэлдэхүүнээс томилогдсон багтай аймгийн биеийн тамирын спортын газрын арга зүйч, биеийн тамирын багш, эмч, мэргэжилтэн, дасгалжуулагч нар хамтран сорилыг 9 төрлөөр энхүү авч эхэлжээ.
Хөтөлбөртэй хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ. Дашванжил компани нийгмийн хариуцлагын хүрээнд Монгол орон даяар хийн түвшиг хөгжилт хөтлөн аяныг 28-ыг 132 сумын хэмжээнд 5 чиглэлд 5 ажлын хэсэг ажиллаж байна. Энэхүү аян Хэнтэй аймагт үргэлжилж байна. Дашванжил компани нийгмийн хариуцлагын хүрээнд Монгол орон даяар хийн түвшиг хөгжилт хөтлөн аяныг 28-ыг 132 сумын хэмжээнд 5 чиглэлд 5 ажлын хэсэг ажиллаж байна. Энэхүү аяны зорилго нь хийн түвшний хэрэглээг орон даяар сурталчлан таниулах, хийн тоног төхөөрөмжийн ашиглалт аюулгүй ажиллагааны зааварчилгаа өгч, үн төлбөрийн үзлэг засвруулчилгээг хийж байгаамаа. Дашванжил газрын компани хувьд гэх юм бол хийн түвш хөгжилт хөтлөн гэдэг аяныг бүх орон даяар 20 аймаг 132 сумдууд хамраад 5 ажлын хэсэг гараад ингэ ажиллаж байгаа. Тэгээ энэхүү аяны маань хүрээг гэх юм бол ерөөсөө хийн түвшний хэрэглээг сурталчлан таниулах, дээрэс нь хийн тоног төхөөрөмжийн ашиглалт аюулгүй ажиллагааг хангаж ажиллах, үн төлбөргүй заавар зөвлөгөө өгөх мэргэжлийн үзлэг шалгалт тухайн орон нутгийн мэргэжлийн онцгой байдлуудтай хамтраад үзлэг шалгалт хийх, сургалт зохион байгуулах ийм гол ажлын зорилго байгаа. Ажлын хүрээнд хийгдэж байгаа. Тийм. За тэгээд энэхүү аяны хүрээнд болохоор хийн тоног төхөөрөмжийн 15% хямдралтай худалдааг зохион байгуулж байгаа бас. Өндөрхаан Хэнтэй аймгийн хүрээнд бол нийт 20 сумдаар орж ажиллах байгаа. Бид нар өнгөрсөн 3 хоногт 3 сумдаар ажилласан. Тэгээд эндээс ажиглагдаад харахад бол ихэвчлэн хийн түвшний хэрэглээ ахын боллон тоног төхөөрөмжтэй харьцах ашиглалт тал дээр хэрэглэгчд маш мэдлэг муутай байгаагаас болоод шаардлага хангахгүй боллоо ашиглалтанд оруулах юм уу ийм зөрчил дутагдлууд байна. Тэгэхээр энэ бүгдэн дээр нь манай мэргэжлийн инженерүүд зааварчилгаа өгөөд очоод засвар үйлчилгээнүүдийг хийгээд ажилласан байгаа. Мөн орон нутгийн онцгой байдлын газар, мэргэжлийн хяналтын газруудтай хамтран ресторан, зоогийн газруудаар хамтарсан үзлэг хийж, зөвлөгөө өгч ажиллаж, зарим зөрчлүүд дээр нь заавар зөвлөгөө өгч ажилласан бол энэхүү аяны хүрээнд хийн тоног төхөөрөмжийн 15% хямдралтай худалдааг эвд худалдааны төв Алагбарс төвийн гадаа талбайд 2019-өөс 6 дугаар сарын 11-ээс 12-ны өдрүүдэд зохион байгуулж байна. За хийн түвш хөгжилт хөтлөн орон даяараа явуулж байгаа хөтөлбөр маань. За Хэнтэй аймгийн Чингис хотод ингээд үргэлжилж явагдаж байна. За энэ аяны хүрээнд явагдаж байгаа бас нэг чухал ажлын нэг болох хэрэглэгчдэд бас аюулгүй ажиллагааны зааварчилгаа зөвлөгөө өгөх. За тэгээд сургалт явуулах, үзлэг шалгалт хийх гээд энэ ажил маань бас энэ эзэнтгүр ингээд энэ зоогийн газар бас ирээд явагдаж байна. За тэгээд ер нь бол хийн түвш маань бол бас бас ноорон дүрмийн шаардлага хангаж ажиллах юм бас салбар байж идэг. За тэгээд энэ тал дээр бас зарим хэрэглэгчид маань бас жоохон мэдээлэл бас дутмаг байгаа байдал ажиглагдлаа. За энэ эзэнтгүрийн салбарын хувьд бол ер нь бол бас хийн холболтын бас угсралт холболтыг бас ноорон дүрм шаардлагын дагуу хийсэн бас ийм аюулгүй байдлыг хангасан ийм газар байна гэж бас дүгнэгдлээ. За тэгээд ер нь бол хийн түвш хэрэгжилж байгаа аж ахуй нэгж айл өрх иргэд маань бол бас хийн түвшийг бас газыг бас жоохон аюултай гэдэг ийм ойлголт байдаг. За энэ бол ер нь бол бас тэр зөв хэрэглэх тэр шаардлагыг биелүүлээд ажиллахад бол бас ямар ч аюул эрсдэлгүй. За хийн түвш маань өөрөө хурдан төргийн шатдаг, хоол ундыг амттай болгодог. За тэгээд дээр нь байгаль экологи дээлтэй өмс нурам гаргахгүй гэдэг ийм олон давуу талтай. За тэгээд ер нь бол энэ дэлхийн улс орнууд хүртэл энэ хийн түвшийг маш өргөн дэлгэрэх хэрэглээд за энэ хийн түвшний хэрэглээгээрээ бас энэ улс орны хөгжил тодорхойлогдох ийм төвшөнд хүрсэн ийм салбар байгаа. Тэгэхээр энэ салбарыг бас бас Монгол улс даяар бас энэ хөгжүүлэх за энэ сурталчлах гэдэг энэ аян маань бас ийм зорилготой явагдаж байгаа болохоор бас бид нэр энэ зорилгынхаа хүрээнд бас энэ ажлуудыг ингэж хийгээд 16 дугаар сарын 12-ны 14 цагт онцгой байдлын газар дээр бас энэ иргэд аж ахуй нэгж албан байгууллага за энэ хүмүүсийг хамарсан бас энэ мэргэжлийн сургалтыг бас үн төлбөргүй ингэж явуулахаар бас энэ хяналтын байгууллага мэргэжлийн онцгой байдлын газруудтай бас хамтраад зохион байгуулж байгаа. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Студиэд сэтгүүлч Ган Зүрэг ажиллаа. Хэнтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй.
Төвийн томоохон телевизүүд болох ТV9, ТV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутагдах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цагаалтгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97